За, сайн байцгаана уу? Намайг Бэр Цэцэг гэдэг. Урлагийн сэтгэл засалч, нийгмийн ажилтан мэргэжилтэй. Арт терапи буюу урлагийн сэтгэл засал нь дэлхий дахинд маш хурдастай одоо хөгжиж байна. Манай оронд ч гэсэн урлагаар дамжуулан сэтгэл засал хийх энэ мэргэжил бас хөгжиж эхэлж байна. За, арт терапийг энгийнээр тайлбарлах юм бол хүний амьдралд тохиолдсон маш хүндрэлтэй, хэцүү, гэнэтийн тэр үйл явдлуудыг заримдаа хүн үгээр хэлж илэрхийлэхэд ч хэцүү байдаг. Харин түүнийг урлагийн төрлүүдээр, урлагийн хэрэгслүүдийн тусламжтайгаар мэргэжлийн хүний удирдлагын дор ажиллах юм бол одоо тухайн хүн өөрийн одоо сэтгэл хөдлөл мэдрэмжүүдээ илэрхийлэх, асуудлын мөн чанараа ойлгох, өөрийгөө илүү таньж мэдэх ийм боломж олгодог. Өөрөөр хэлбэл тухайн хүн асуудалд өртөж сэтгцийн эрүүл мэндийн асуудал үүсэхээс өмнө өөрийгөө урьдчилан сэргийлэх, хамгаалах, тэгээд амьдралаа улам илүү аз жаргалтай, баяр баясгалантай байх боломж олгодог гэсэн үг.